Hyundai HX 300 экскаваторын хөдөлгүүр орж ирсэн байна. За, энэ хөдөлгүүр маань 242 морины хүчин чадалтай 6 цилиндртэй дизель хөдөлгүүр юм. За, энэхүү хөдөлгүүр нь Four Cycle Turbocharged Charge Air Cooled системтэй ба тэгээ өндөр үр ашиг, хатуу нөхцөлд тогтвортой ажиллагааг үзүүлэх чадвартай ийм мотор байна. 5 дахь цилиндр инжектор ажиллагаагүй болж гацаж поршингоо хайлуулж кольцо барьсан байна. 2 дугаар цилиндр орох гарахын клапангийн үүр мултарч клапан гулзааж поршингийн орой нүдсэн байдалтай харагдаж байна. За, гильз өмгөөлгөөнд орсон. За, үндсэн гильзээ токарьдод зороод нэмж гильз суулгасан. Ультрасоник төхөөрөмжөөр чанаж иж бүрэн цэвэрлэгээ хийсэн. Тусгай бодисоор тогонд цохиулан чанадаг. Ингэснээр хөдөлгүүр доторх маслын урсгалын сувгуудыг цэвэрлэнэ. Моторын ком ээлж хийсэн, шинэ инжектор сольсон, шинэ клапангийн үүр тавьж билүүдсэн. Манайх бүх төрлийн экскаваторын моторын ээлж сольж, мотор засаж янзлаж байна. Манай хаяг: Тэц төрийн баруун урд талд. Манай утас 7000 8500.